Зутан гал. Наа төмөр хаалгач хаалт дагуулс тээ. Хүн бэ нөө намайг авраарэ. Би энэ гацлаа. Би ажиллаж байгаа чи юу гэж байна? Манай чи биеч чи яаж гарах уу? Одоо үсээ ээлж сэлгэх боломжгүй. Тэр хүртэл чамтай энд эргүүтэй л байж гэнэ гэж юу ахав тээ. Чи яг мэдрэл муу таа. Эмрийн үстэй. Хоёр тооцоо өгдөггүй хүмүүс заяа. Ари тооцоо авдаг байхгүй. Дээлч хүлээж одоо гээд гараас их зурчих. Чи энэ оффист ингээд дураараа орж хараад иж болох юм уу? Тэгээ юм гох болохоор л иртээ. Ари кино зүг. Энэ ирээдүйн дээр таарцсан. Одоо басан басан. Гарээ. Энийг мо гайтай хүн гарч ирээд хамаа төлөвлөгөө нураацаа. Ер нь энэ бүхэнд чи буруутай. Чи яач вэ? Чи маш цолбон гөлгөр намайг сольж байгаа юм уу те? Чи ер нь хүн яаж мөнгө олдгийг мэдхүү? А? Чамайг арай өөр гэж үзсэн шүү дээ. For you. Романтик нийтмийн уран сайхны кино 2 сарын 9-өөс бүх кино театруудаар. Тэгэж өнөөдөр миний бүтээ